Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаад мэрэгсний хөтлөн бодлогын хүчтэй ёс зүйн зөрчлийн талаар гомдол мэдээлэл хэрхэн хань мэдээлэх, хэнэ шийдвэрлэх үйл явцын талаарх танилцуулга хүргэж байна. Мэрэгсний хөтлөн бодлогч аудитор аудитын хөл этгээд нь мэрэгсний хөтлөн бодлогчтой ёс зүйн дүрмд төсөгдсөн суурь зарчим хэм хэмжээ болон институтын дүрмийн 9-2 тусагдсан гишүүний үйл ажиллагаанд хариуцлах зүйл залт институтын болон бусад хууль тогтоомжид заасан зүйл залтыг зөрчсөн бол эдгээрийг ёс зүйн зөрчил гэж үзнэ. Гишүүний мэрэгжлийн үйл ажиллагаатай холбоотой ёс зүйн зөрчлийн талаар гомдол мэдээлэл хянан шийдвэрлэх чиглэл бүхий мэрэгчлэр үйлчлэх хороо ажилтг бөгөөд тус хоргоны 9 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр хараат тусаар үйл ажиллагаа явуулдаг. Мэрэгсэн нэгтлэн бодлогчийн ёс зүйн зөрчилтэй холбоотой гомдол мэдээлэл ирүүлэхдээ дараах материалыг бүрдүүлнэ. Үүнд гомдол гаргагч иргэн хууль этгээд эсвэл түүний төлөөлөх хэрэг бүхий этгээдийн холбоо барих мэдээлэл 20 дугаарт зөрчил холбогдогч этгээдийн холбоо барих мэдээлэл харьяалалтаа байгуулах салбарын нэр хаяг 3 дугаарт ёс зүйн зөрчил гаргасан гэж үзэх хүнслэл 4-р тухайн ёс зүйн зөрчилтэй холбоотой нотлох баримтын хамт ирүүлнэ. Мэргэсэн нэгтлэн бодлогчийн ёс зүйн зөрчлийн талаар гомдол мэдээлэл мэрэгчлэр хариуцлах хорооны менежер нь хүлээн авах бөгөөд холбогдох баримт материалыг бүрэн ирүүлсэн эсвэл нэгтлэн хэрэг бүрэн ирүүлсэн бол мэрэгчлэр хариуцлах хорооны даргад ажлын өдөрт багтаан хөргүүлнэ. Мэргэсэн нэгтлэн бодлогчийн ёс зүйн зөрчлийн талаар гомдол мэдээлэл гаргахдаа холбогдох материалыг дотоо ирүүлсэн бол тэр талаар гомдол гаргагчид мэрэгчлэр хариуцлах хорооны менежер нь хариу мэдэгдэх бөгөөд гомдол гаргагч нь ажлын 14 хоногтой багтаан холбогдох материалыг бүрдүүлэн дахин гомдол гаргах хэрэгтэй. Хорооны дарга нь материалтай танилцсанаас хойш ажлын 2 хоногт багтаа тухайн ёс зүйн зөрчлийг хянан шалгах бүрэлдэхүүнийг томилно. Шалгах бүрэлдэхүүн 3 гишүүнтэй байх бөгөөд хууль жахлаа ажиллана. Гомдол мэдээлэл дурдгдсан материал нь ёс зүйн зөрчилд хамаарахаар бол шалгах бүрэлдэхүүн нь ажлын 3 хоногт багтаа маргаан үсэг тухай тогтоол гаргана. Ингэснээр шалгах ажиллагаа эхэлнэ. Маргаан үсэг тухай тогтоолыг холбогдох талуудад хүргүүлнэ. Зөрчил шалгах ажиллагаа нь 21 хоногийн хугацаанд үргэлжлэх бөгөөд зарим тохиолдолд зөрчлийн нарийн төвөгтэй байдлаар шалтгаалan зөрчил шалгах ажиллагааны хугацааг 14 хоног хүртэлх хугацаагаар сунгаж болно. Шалгах бүрэлдэхүүн нь мэрэгчлэр ажиллах орны маргаан хинэн шийдвэрлэгч урмын дагуу зөрчил шалгах ажиллагааг явуулах бөгөөд зарим шаардлагатай тохиолдолд холбогдох талуудаас нэмэлт тайлбар мэдээлэл гаргаулах авна. Зөрчил шалгах ажиллагааны явцад хариуцагч тал нь ёс зүйн зөрчил гаргасан эсэх нь тогтоогдоогүй бол тус ёс зүйн зөрчлийн талаар гомдол мэдээллийг хэрэгсгүй болгох шийдвэрийг гаргана. Тус шийдвэрийг ажлын 3 хоногт багтаа холбогдох талуудад хүргүүлнэ. Хорооны нийт гишүүдийн маргаан хинэн шийдвэрлэх хуралдаанаар шалгах бүрэлдэхүүний зүгээс гаргасан ёс зүйн зөрчлийг хэрэгсгүй болгох асуудлыг хэлэлцэж эцэслэн шийдвэрлэнэ. Шалгах бүрэлдэхүүн зөрчил шалгах ажиллагааны дүнд зөрчил гаргасан эсэх нь тогтоогдсон бол хариуцагчид ёс зүйн хариуцлага хүлээлгэх тухай санал дүгнэлтээ гаргаж маргааны хянан шийдвэрлэх хорооны нийт гишүүдийн хурлаар хэлэлцэж зөрчил гаргасан бүрэн тогтоогдсон гэж үзвэл ажлын 7 хоногт багтаа удирдах зөвлөлд хариуцлага хүлээлгэх тухай саналийг хүргүүлнэ. Удирдах зөвлөл нь мэрэгсэн нэгтлэн бодлогчдын институтын дүрмийн 34-р зүйлэн 34-ийн 2 заасны дагуу мэрэгчлийн үйл ажиллагаанд баримтлах дүрмийн зөрчсөн ёс зүйн зөрчил гаргасан гишүүнд сануулах институтээс олгосон цол эрх зэргийг 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар тэтгэлзүүлэх институтээс олгосон цол эрх зэргийг хүчингүй болох хариуцлагын аль нэгийг ногдуулна. Та бүхэн институтийн веб хуудсанд хандан мэрэгчлэр хариуцлах орны маргаан хянан шийдвэрлэгч орн болон мэрэгсний хэлэн бодлогчтой институтийн дүрмтэй танилцаарай.